Богдолом Цонхава богдын жирэн бүчтэй. Цонхава богдоломын түүх намтрыг ямна. Тэр түүх намтар намын нэрийг ямар лам зохиосон хүн Богдолом Цонхавын богдын гарын шав. Одоо зүүн гарын шавна штэ. Хэдэг гэлэг болсон буугч. Банчин богдын нэгдүгээр дүрийн гээ. Яг одоо Богдолом Цонхава ламын гарын шав. Тэр лам болов яг одоо тухайн үе байдаг бидүүдийн амьдралаар байдаг шиг маягтайгаар ингээд болоо намтрын зохиос юм аа. Тэгээд болоо ерөн бол Богдолом Цонхавын лам болоо намтран бол гурван янзаар байдаг. Энэ нэг нь бол дунд зэргийн одоо бид ер бидүүдийн амьдралын маягтайгаар зохиолгосон. Зохиосон энэ бол ингээд тодорхой олон хийвэн төр бол бүр түүх намтраар одоо болоо ингээд одоо хүлэн зөвшөөрд ингэж явж идэг. Нөгөө нэг нь бол одоо намтар Богдоломын бол бас эрдэм мэдийн нууц тарнад их ухаарсан бурхан мэдийн юугаар одоо эрдэмийн талаас өгсөн тийм түүх байгаа. Тэр нь бол одоохон барих ерөнхий бас тухайн үеийн шамдар гэх юм уу сонсдог хүн ч юм уу бас тэг нэгээр ихээр бол бас ингээ дэлгэрэнгүй бас тэг ярьдаггүй. Яа яар болдог газар баярд эрдэм биш яг шин мэдийн юугаар ийм нэг бас юу байгаа. Тэгээд энэ Богдолом Цонхавын ламын намтарлаа манай Захар гэвш улсан төчм гэдэг Монгол гэвш хүн. Одоо энэ чинь гумбан захтаа гумбан хийдийн алтан дээвэртэй өсөн байгаа штэ. Тэнд бол 36 бомб 36 бомб гэхээр нь одоо нэг бомб чинь 10 том 360 том тий 100 том 10 том тий 360 том ингээд одоо мөргөж хагаад 2 жилтэй 3 жилтэй цахуу цам мөргөөд тэгээд одоо Богдолом Цонхавын өгтөн жүүдэнд ийм системтэй ийм юутай тэгээ нэг хэдэрэн бич хэдэггүй хэдэрэн бочны альс намтар ёс өрөн болгоо бүр жүүдэнд ингээд бодоход тэгээ өөрт нь өрөн болоо бас нэг Богдолом Цонхавын түүх зохиосон бодол тариад зохиосон байдаг. Одоо Монголоос Богдолом Цонхавын намтар захар гэвшил болсон системийн зохиосон ийм бас түүх болоо Богдоломын түүх байгаа. Би бол явж байгаа юм нэг яг Богдоломын гарын шав хэдэрэн бочны тэр гол түүхээр. За тэгвэл Богдолом Цонхавын болоо хижээ мэндэлсэн гүн 1357 онд тий 1357 онд болов мэндэлсэн. 1357 онд мэндэлэхдээ ямар газар мэндэлсэн болов одоохийн болов Көхнөр муж. Көхнөр мужийн Сэлэн гэдэг одоо зүүсэлт ийм газар Гүмбэ хийдийн энд Гүмбэ хийдийн одоо баруун хот талд жоохон шүртэн гэдэг чөтгөр ийм жоохон газар таруулах Богдолом тэнд бол багш нь тэнд чөтгөр гэдэг газар суужсэн. Богдолом өөрөн болоо одоо яг мэндэлсэн газар нь болов одоогийн Гүмбэ хийдийн алтан дээвэртэй алтан хийд алтан дээвэртэй тэр Богдолом Цонхоо энэ одоо юу тавьж шээ. Сурах их сурах алтан сурах тавьдаг. Тэр сүм тэнд бол яг мэндэлсэн газар. Тэр сүм мэндэлсэн газараас нь болов одоо болсон тэсэн сууган доороос нэг салаа гараад зандан мод цагаан зандан мод ингээд гараад ирсэн байхгүй юу. Тэмэдийн одоо алтан хааны ач их яндан жамсагт дээрхийн гээ яндан жамсагт тэрний урд бол сунам жамсагт одоо алтан хааны урлагаар Монгол газар руу морлох жамлан гүмбэнд морилжээ. Тэгээ гүмбэн хийдийн дээр алтан дээвэртэй сүм бол тэрээс жоохон сүм байж. Тэнд мөргөлдөн морлоход тэр зандан модноос олоо 10 түмэн тэр шиг сэнгийн хадар зандан мод 10 түмэн одоо шиг сэнгийн адрын гүүхлээр жирэн бүчээ богдол Цонхава арслан унсан арслан унсан тийм Богдолом Цонхава 10 том харагдчих. Тэндээс хойш бол гүмбэ хийдий болов Гүмбэн Жамбалин гэдэг гүмбэн өсөн 10 түмэн Богдоломын тийм дандан модоор тийм хөрөх гарсан газрыг Жамбаалин гэд ирээдэр Майдригийн орол шашин дэлгэрний орон гэсэн. Энэ одоо орон байна. Одоо хаан шалгарч явах юм хүн Богдолом хава Майдрийн орон Гандан гэдэг газар. Майдрийн орон байдаг учраас бол Гүмбүм Жамбаалин гэдэг бол Гүмбүн хийдийн нэр бол ийм учиртай. Энэ газар бол 1357 онд бол мэндэлсэн газар энэ маагш. Тэгээд бол тэгээ Богдолом Цонхавай ламын аавын нэр бол дараа Качилүмбүм гэж бөмэ бол Шимуачи гэдэг ийм нэртэй. Тэгээд 7 үеэр бол бүр сайхан чивэр удамтай. Тэгээд дараа Качилүмбүм гэдэг энэ бол дараа Качилүмбүм гэсэн болов. Энэ бол одоо энэ бол одоо аавын нэр дээр яхаа юм бэ? Дараа Качи гэхлээр тэр үес тухайн үес. Одоо Ян улсын үес, Ян улс гэдэг дуусчих. Сон улс, Ян улс, одоо Мин улс гэх юм биш. Тэр үес одоо монголчууд одоо бүх газрын нэг бүгд ядурчсан. Дараа Качи гэдэг бол нэг манайхын одоогор л цунгаан юм уу нэг шангийн даргач юм нэг дарга маштай тийм хүн. Тэр зарим хүн бол одоо Монгол язгуур гэж яан зарим Монгол биш гэж их маргалгаа их байна. Манай монголчууд бол Монгол гэдэг бол амар одоо юусэн яриа бол их олон байх. Төвдүүд бол энэ дээр ерөөсөн хүлээн зөвшөөрөөгүй төвд маягтайгаар бол одоо хүртэл ингэж ярьсан байгаа. Тэгэхээр энэ бол тийм учраас тунхаа бол төвд хүн гэж төвд хүн бол одоо Монгол мэргэдүүдийн түүхэн дээр бол Богдолом Цонхаа бол Монгол хүн, Монгол язгууртан гэдэг бол ийм учиртай. Тэгэхээр Лүмбүн дараа Качи Дэндэн гэдэг нь одоогийн Ажаагигийн багш нэгдүгээр дүр болж байгаа. Ажаагигийн гэдэг Аржаа гэдэг бол Богдолом Цонхаавын аавын хоод төр учраас Аржаа гэсэн. Аржаа гэсэн төв дүгэн дээр аав гэсэн. Тийм учраас Богдолом Цонхаавын аавын хоод төр учраас Гүмбэн хийдийн төрөлгөд Гүмбэн хийдийн ижимш ижин нам учраас Ажааран бүжиг гэсэн нэр бас тэгэд ирсэн байгаа. Тийм учраас бол одоо Богдолом Цонхава төрөхөөс өмнө бол Богдолом Цонхавын багш нь бол Чижи Дандөрөн бүжиг гэж. Чижи Дандөрөн бүжигийн хийд бол одоогийн Чинхай Хуалоншин Шачун Шачун гумба гэдэг. Тэгвэл нэг нь Сэрку гумба гэдэг хоёр хин баг. Богд энэ бол уртан бас төвлөд дээрээ суралцаад ирээд суралцаад бол Чижи Дандөрөн бүжгийн багш бол төвлөд суралцаад тэрээс лас ташламбо шалугумба хийдэг нэг суралцаад их юм их бол энэ төрөл хот төрөл юм бүр үждэг мэддэг тийм болов эрдэмтэй тийм лам байсан. Тэгээд үүдэнд багш нь хэлсэн. За түүдэнд бас ямандаг бурхан бясалгаж жагаад би ямандаг бурхан би өхнөө дүр чамд үзүүлье гэж үүдэнд нэрчсэн. Тэгээд бол Чижи Дандөрөн бүжиг багш энэ бурхан багшийн зүмдэн бурхан багш Монгол жин үе шарын үн үе бол ирээд застын оронд бол тусан давхар гэх хүмүүс төдийн одоо бурханы шишний одоо нууц тарны шишний бол ихээр дэлгэрүүлнэ. Тэр үед Богдолом Цонхаа бол Нянгдов Богдолом Цонхаа нэр бол амар төчөөрөх маягтай их баатарлаг тийм баатар тийм бодисатва байж бурхан багшийн үеэс. Тэр үеэс бол бурхан багштай Богдоломын урд хамаа урд тэр үеэс бол бурхан багш бол шилжиж чума болвоин гэдэг. Шилжиж чума гэхээр шилийн ирэх бурхан багш дүргэжээ. Бурхан багш дүргээд бурхан багш тэр энэ хүн болов энэ Нянгдов бодисатва бол ирээдүйн цагт төвдийн застын оронд шишний дэлгэрүүлж болно гэж тэр үеэс тулсан давхаа гэсэн талтай шишин дэлгэрүүлнэ гэсэн тийм бурхан багшийн зүмдэн тийм юутай тэр дөргөсөн тэр үеэс тийм бодисатва тийм их ухаалаг их дөрөгтэй баатар мэдээ Одоо ядуурын гурван бурхны мэнч нарын баатар мартын одоо оюун ухаан инэрэнгүй тэгээд их зоригтой баатлага юм бүрдсэн. Тэгээд болоо бурхан багшийн их болоо бодис дугаар заларч яхад бурхан бас нэг эрх өрхөд бурхан багш ирээд тэгээд одоо дундаас тэгээд ирвэс тухайн үед нь бурхан багш за Монголжиг шарын хүүхд Монголжиг тань Монголжиг одоо нисэх нисэх бол зүмбэрлэр төдийн тэрвэс одоо төдийн нутагч талаа их бүр талаа байж. Ягаад нэг өдөр өдөр бурхан багш одоо үнсүр өдрийн хоолыг барихад цэвэр ус гэсэн чинь одоо төвдийн тас дорн дурга дандаа мөр жижиг зүрнэ гэхэд аяхан данд бадраа юм дандаа улаан жижиг хорхон гараад тэгээ энэ тэн тэн нисэж жахан цагийн жахан өдрийн цагаас жахаар итчих. Тэгээ яасан гэхээр би энэ дээр ус авах уу гэсэн. Дандаа бадраагийн улаан жижиг жижиг хорхон гардаг. Тэгээд бурхан багшиг бол хүн таньсан юм. За ирээд юм бол тэр газар төвдийн төстэй оронд бол тэр улаан хорхотууд бол богдламын шамнар шишин дээр үргэлж ламнар гарах байх уу? Богдлам донхаа гэдэг лам улаан дагва гэдэг гарна. Тийм учраас тэр ууланд очиад бид энэ одоо дун гэж дун гэж мэдээж цагаан дун ямаан дун ингээд одоо дун ийм дунгийн багш энэ дунгийн ач тэр төвдийн застын ууланд очиад болж тэр нь хаана одоогийн Ласагийн гандан хит биш одоо сандаас ус бэрүүн хит сэра хит гандан хит гандан хитийн ууландаар гэ болоод тавьчихсан байсан. Тэгээд жижиг дөрөн бүж тэр дунгийн хайгаар олсонгүй. Тэр өөртөө чин болгондоо гол хүн бас энэ бурхан багшийн үндний олж би юм юм болоо гэд андуураад бас хайгаа олоогүй. Тэгээд одоо ингээд одоо бодломын багш нар нь болов зүуд муудаар одоо яман дагварх юм одоо бодтой таны нутгаар нэг л тэр чөжөдөн дөрөв мөч багш бас ингээд өхөн нуур өмөө арах юм болохоор тэгээ нутагтай хаан газар мазар шинжээ яг өмөө хийд ойрхаш газар бичлэгэн суугаад ингээд яман дагийн бичлэгэн суугаад ингээд манжиж тэгээд манжгаад одоо богдлом тэгээд за мэдлэхээс өмнө бол богдломын ээж төлөө ээжийн зүүдэнд болов бас ээж аав хоёр одоо богдлом ээж одоо зэрүүлсэн гэх юм уу давхруулсан гэх юм уу нэг хэдэн сарын одоо тэр үес болж байгаа шинж тэмдэг ямар байсан миний зүүдэнд уутаагаас маш их бурхан нэг лам ирлээ манай дээрээ хоноод явъя нэг уутаагийн одоо маш их орноос нэг лам ирээд таны дээрээ хоноод ивэх зүуд ирлээ гэж аавд нь болоо нэг сайхан алтан бомб ингээд юугаа тэрвэр давж чана жоохон живэрч живэрч тийм бомб байна бас зүтч нэг зүт. Тэгээд бас нэг удаа ээжтэн бас маш их бурхан уутаагийн маш их бурхан манайд гэрт морилж юм бас. Тэгээ ийм олон шинж тэмдэг болоо тэгээд юу ч ингээд одоо ингээд одоо жирэн бочо богдол амзон хава ээж аавдан бол бас янз бүрийн шинж тэмдэг бол тухайн үед их олон болсон. Тэгээ гараад бол одоо ингээд богдол амзон хава мэндэлээд төрөөд тэгээ төрөө нэг одоо нэг сарын одоо төрөө нэг сар гэх юм уу чинь хүнтэй уулзаад сар дууссан дараа чөжид дөрөн бочо багш ирээд ингээд мөргөөр энэ бол миний хайждаг багш энэ байна гэд. Тэгэхээр төсөл өргөсөн. Одоо номын ёсоор бол арагшаан биеийн гуагаа арагшаанаар гуагаад хариун цэвэр энэ лам болгон чолом тэгээд бахан гэр бүлдэн бас бахан өргөл мөргөл үгээд тэгээ мал сал өгөө малчин мал сал өгөөд тэгээд одоо хийж авъя сайхан баярлуулад тэгээд явсан. Яг одоо дөрөн бич багш болоо тэрхээс өмнө бараг ээж 7 сартай үеэртэн бол ирээд бас гэртэн ирээд гэр мөрийн бас нэг амьд бариад сайхан ариун тагш болгоод ирэн нэг одоо дөрөв зүгтэн бас юм юм гатгаар одоо хүн болсон хорлог байдгийг тийм бүгдээ энэ одоо шинж чаад Тэгээд баруун хойд ууланд ингээд бичлэгэн суугаа суучихсан байна. Тэгээ мэндэлсэн дараа ээж нь яг сар одоо төрчөө сар дотроо ингээд одоо үе мөчсөн салцсан болоо сарын дараа ирээд одоо ингэсэн байна. Тэгээ 3 нас тэгээд жил болгоно юм уу хөдөн сар болоод ирээд сайхан сайхан иддэг юм уу тэр үс одоо хөдөө малчингуудаа иддэг юм уу малчраад амжираад гэ боллоо шүү дээ. Тэгээ богдолом зонхоолом 3 настай болоход ээж аавд нь хэлжээ. Энэ хүүхдээ надад өгчөөрэй. Энэ зуунцхан лам юм. Ээж аав нь бас зүудмүүд болно гэж тэр ламд болно гэж дуртай. Тэгээ том богдолом зонхоолом болов 4 настай байхад гармаа руу идэрч гармаа огт 2 дугаар гармаа огт одоо хятад газар руу морлох замаараа дайрахад гинэн сахил 5 сахилыг хайрлажээ. Нэрэн болов Хунгаан бүх гэснээр цол өгсөн. Тэгээд 7 нас айлтгах байхад одоо тэрхтэн бол ингээд гэртэн байсан. 6 нас манайхаа 6 нас харах хэвээр тэр шилэвэст нь одоо чэжид өндөр бич багш дээр очсон. Тэгээд 7 нас өнгөрөөд 8 нас болох нь үест бол чэжид өндөр бич бол энэ намд одоо захалсан өгсөн. Гэслийн сахил 36 юм хэсэгдэг. Тэгээд санал бол нусан давхаа гэсэн цолыг нэрийг болов ингэж хайрлаж өгсөн. Тэгээд бол одоо энэ дээр тэгээд одоо 6 нас хагастай жил гаруй хэрэгтэй одоо чэжид өнөрөн бочно багш аа суух одоо ингээд өрсөн мөсөх тусгай нэг заах хэрэггүй. Нэг хараа бус түү хүүхэд омсчээ дараа дараа хурдан дараа сурч юм чийжлэхөө сурах чадвар юм уу нэг хараад бүр юм ойлгох юм байдаг. Тийм хорч ухаантай. Тэгээ маншир урхан язгуур гурван бурхны авшиг маршиг өгөхөд дорн авшиг аваад дорн тухайн үед ингээд бичлэг хийгээд тэгээд одоо юм юм чийжлэх чадвар юм их байдаг. 15 нас хүртэл өөрийн хазгаар байна. Одоо ингээд одоо үүртэр юм болов жижиг тонор юм болов үүртэр юм болов ингээд богдолом цонхоо ламыг болов татуулаа ном эрдэм одоо ямар гүн ухаан ч юм уу бүгд юм тэгээд заавал хурдан хурдан сураад тэгээд байж чий. За 15 хүрээд одоо бол миний сурах ном сурсан газар руу төвд тэнд бол одоо тухам дийдийн гэж олон мэрэгүүд их бүрдсэн газар. Тэнд очиад таны та ном сурах хэрэгтэй. Ямар ямар ном сур яа яа сур гэд хүүхдэн богдлом 105 болно гэх дуртай хүлээ авсан. Тэгээ 16 настай одоо гомбо нотроос ласлаа явах ингэж ихсэн байдаг. Тэгэхээр богдлом 105 болов тэр үеийн болов ах дүү бас нэг охин дүүтэй бас нэг ахтай ингэж хэлж ном түүхэн дөрвөлөө тэгэхэд гарчсан. Түнээ бус дуулуу ах дүү нь тодорхой гарахгүй байна. Туган жижиг намын түүхэнтэй ч бас адилхан ингэж яг өд ах дүүгийн бас тодорхой гарахгүй байх. Ах дүү дөрөв гэсэн ийм байдаг. Тэгэхээр рүү богдлом 105 болов 16 хүртэн болов гүн хэдүүгээр багш тарина. Чэжид өндөр бүч багшаас үнэндээ олон ном сурд ухаарт. Бараг ихэр ухаар. Тийм болов одоо эрдэмсэн жилийн гаргасан хүнээс онцгой. Тэр үедээ бас маншир бурхны бичлэг дорн дорн бичлэг хийдэг. Ямар нэг бурхны ашиг олоход дорн бичлэг хийдэг. Тийм чадвартай. Сахил санвархтай авсан өдрөөс бол өчнөө чи алдаа буруу гаргадаггүй. 3 4 настай 5 6 настай хүүхэд бас тоглох муу авьяастай тийм авьяасгүй. Багаас нь тийм нэг нэрмгүй нэг өсгүй. Тэгээд нэг онцгой бус хүүхдээс бол онцгой тийм эрдэм тийм одоо авьяас болов өсвөл гайхамшигтай байж игт тэр түүхэн дээр бол тэгэхээр нь одоо бид ном эрдэм сумнаа гэхээр бид энэ тэр нэгэн төрлөөр бид ингэ сурч байгаа биш ээ. Бид энэ тэр ном эрдэмгээ суралцдаг, ингээ учирдаг, өөрөөр таардаг хичнээн олон төрлөөр бид бас буян номд шамдсан урдын хураасан буян чүд чүд жоохон байсан тэрнгээр бид энэ дээр сайн сайхны учир сайн сайхан учирд ингээд сайхан зул жаргалтай урдын хураасан тэрүүшиг төрлөөс бид хураасан буянаар бид энэ дээр Сайхан зүл жаргалтай, сайн сайхан амьдардаг, сайн сайхан сэтгэл дүүрэн жаргалтай байдаг. Тэр өшгөө төрлөөс болов бид энэ өдөр ингэж жаргаж идэх. Тэр нь яагаад вэ? Богд улам зунхаа олон бурхан багшны үед бодисатвагийн дүрээр ингэж одоо таларч чадах 2500 гаруй жилийн өмнө болон гэт. Тэгээд болоо 2500 гаруй жилээс төвдөд морил төр бандичуудын 17 бандитагийн энтгэт болоо 17 бандит Нарендрагийн хийдэг. 17 бандитагийн дүрээр морилд хувилд шашны дэлгэрүүд. Энэ 17 бандита лам болов бандит лам болов Ганжуур Данжуур үлэх. Данжуур Данжуур бол 108 бат байгаа. Данжуур 200 гаруй бат номын зохиолч Ганжуурын тайлбар бурхнэ. Ганжуур гэдэг бол юу юм гэхээр жижиг бун 8400 Исанесийн 90 дэх тэтгэрийн 90 дэх бол зохиол. Тэгээд бол бурхан багшийн номын хүртэл айлгсан. Тэрүүнээс тухайн үеийн хүмүүс ойлгож чадахгүй. Тэрүүн зохиолд Данжуур гэт 200 гаруй бат ном байна. Энэ Данжуурын зохиологч номнор бол энтхийн Нарендра хийдийн 17 бандит авах. 17 бандит бол зохиол. Тэр нь бол одоо Богд ламын эрдэм нууцын эрдэм төр болов ингээд энд болов 17 бандитаар хувилд номын зам үйл ном айлтад ийм болж ийгд болов одоо олон мэргэдүүдийн ном дотор олон тэгээд бичсэн байдаг. Тэгэхээр бид бас тухайн үед бурхан багшийн үед бидүүдийн төрөл байсан чи бидүүдийн хувь заяа буян дөрөв буруугаас энэ төрт бид хорвоо арчланд хоцогдоод үлдэгдээд ингээд одоо доош гэрээд бол ухаардаг, гэгэрдэг, чихэрдэг юм байна. Тэгэхээр урдын ийм төрөл гэдэг байдаг юм байна. Урд урдын хураасан буянаа бид бас итгэх хэрэгтэй. Энэ төрийн би зовж яадаг, санаандгүй самдаг, янз бүрийн өвчин таарах юм, янз бүрийн зовлон таарчих юм уу. Бүр урдын нэг хийсэн үйл байванд өөр нь гарах заавал ёстой. Чи хавар тараа тарчуу намар тэр өөрөнд бол гарч шít. Тэр дундаа зарим нь өөр нь одоо гүйлүү нэг тараа тарсан гүйлүү хандчих юм уу? Гүйлүү үер авчих юм уу? Гүйлүү зам амцсаа тэр тарааг эвдэл хайчихгүй лүү? Тэр өөр нь заавал боловсрч шít. Тэрүүнтэй адилхан бид энэ өдөр урдын төрөл буяны үйл хураасан ч байна, нүглийн үйл хураасан ч байна. Энэ өдөр тэр үеийнхэнд өөрөө ирэхгүй, тэр үеийнхэнд бид амьдралд явчих. Энэ өдрийн бид оюун ухаан сайн байна уу, муу байна уу? Бур урд урдаас нь. За тэгээ оюун ухаанаа бид одоо бас сайжруулах багаас нь бас дадуулаад зүг би бас оюун ухаанч бас өдрөөс өдөр хүн гэдэг юм суралцаад ухаан бас сайн болдог. Суралцахгүй суугаад бас тэр ингээд мөн мөнчилч юм уу маш шуураад байдаг юм уу ийм байдаг юм байна. Энэ оюун ухаан гэдэг бас яг гэрийн өрөө дээр байшин өрөө дээр байдаг туг шиг өндөр өрөө дээр үүсэх доктортой биш. Ямар нэг сайн юм руу дадуулах сайн юм руу ханддаг. Муу юм руу дадуулах муу юм руу өөрөө тийш ханддаг. Тийм юу? Жишээлбэл нэг балч маягтай балдарши ямар мэрэ наалдуuna алдна шихэрдэг юм тийм маягтай юм дээр жохон жиднэр шороо мороо мо тоос хачаагүй цоцох юм тэр маа наалдчихна. Ойнэ юмчвар наалддаг тийм сэтгэл байхгүй. Тэгэхээр бид юу буяны юмыг хүчтэй өдөр өдөр суралцаад татуулах нь тэр нь бас хүчтэй болно. Тэр тоок юм муу юм дээр бол бас муу юм хүчтэй болдог. Энэ бол бидүүдийн сэтгэлийн мөн чанарч мөн чанар мөн биеэр болж явах юм байгаа. Тэгэхээр хамгийн гол бид итгэл гэсэн байх. Итгэл хүн бид хоо төрөл урд төрөл төрөл бөгөөд ямар хөө байсан гэсэн энэ төрөл төр бид өөрхийн амьдралаа шинж түгж. Би багад ямар байсан, одоо ямар байсан, дундад ямар байсан, дунд зэрэг наст ямар байсан, ямар байсан, ямар юм таарч санаандгүй ямар юм таарч тэр чинь тэнгэрээс бууд ирж байгаа. Өөр нэг үйл үеийн тийм нэг холвоо нүдэнд хард баригддаггүй тийм нэг сахилгаас тийм явж байгаа. Бүр тэгээд одоо хүртэл бидүүдийн Ингэж явж байгаа гэдэг хэлэхээр бодлоо. За, тэгээд энэ өдөр дээр ингээд завсарлая.